За хичээлийн бичлэгийг эхлүүлчихье. За 40 минут тавина. За энэ дээр болохоор бид нар болохоор хүчний тухай үзсэн байгаа. Тэгэхээр энэ дээр өнөөдөр болохоор хүчний тухай ажиллагаа үзсэн гэдэг. За тооцоолол үргэлж тооцоолол байна. Бол хэлсэн шийдлэг шүү. Хүчний хэмжээ ба чиглэл санаа тавталтай хэлсэн чинь. За хүчний хэмжээ ба чиглэлийг тооцоолох гэсэн юм. Жишээл явна. Энэ дээр холбоотой Google Drive-аас нэг ном татна. Энэ ингээд за хүмүүс хараад байж байг би тэрэн тэлхэж ширлэж авна. За нэг микрофон маш хаагаараа камера харагш. За би шаардлагатай мэдээлэлээ бэлэн болгочихлоо. За одоо үргэлж тооцоолол дээр энийг оруулж ирээд. За цөмөр өнөөдөр энэний юг тооцоолох гэж байгаа вэ гэхээр хүчний хэмжээ чиглэлийг бол тооцоолох гэж байна. За тон утгатаар тооцоолох гэж байгаа. За хамгийн нэгдүгээрхийг цөмөрө тооцоолъё. За та нар яг дөрвөлжин шугамтай дэвтэр дээрээ тон хэмжээгээр нь зурх нь шүү. Би энэ дөрвөлжин шугамтай ийм програм ашиглаж зурж байгаа шүү. За юу. За хүчний чиглэлийг бол сумтай ирчмээр тодорхойлно гэж хэлсэн байгаа. За энийг хүндийн төвөөс нь баруун гар тийш за 20 ньютоноор татсан гэж үзье. За тэгвэл нэг дөрвөлжингөө би тэд 4 5 20 гэдэг. Ингээ үзчих юм бол нэг дэвтрийн дөрвөлжинг болохоор одоо 1 2 3 4 5 байна тий. Тэгэхээр 20 ньютон буюу 20 ньютон хэмжээтэй хүчийг баруун гар тийш дүрслэе гэх юм бол 20 дөрвөлжинүүдээр ингэж явж байна. Ингэж зурж байна. За та нар тэгэхээр 20 дөрвөлжинүүдээр баруун гар тийш нь
тоолоод ийм сумтай ирчмээр эхлээд дүрслэхнэ. За шууд дагаад тэгээд явна шүү. Яагаад тэгэхээр батж хийхгүй учраас. За эндээс ийм хүчээр явсан байна. За дараа нь болохоор за энэ хамгийн ихнийх нь зургийг дангаар нь татъя. Тэгэхгүй бол эн чинь юм байна. За. За би дигитейшн татчихъя. За одоо би саяныхаараа дахиад явъя. За надаас сумтай шулуу хэрэгтэй. За та нар бол харна 5 10 15 20. За одоо зурганда маш гоё таарлаа. За 20 ньютон хүчээр баруун гар тийш. За аливаа бие бүхнийг дэлхийн зүгээс дэлхийн гадаргууд 90 градус үүсгээд хүндий хүч үйлчилдэг байгаа. За тэгвэл энэ биеийнхээ массыг хэд байсан бэ гэдгийг бодлогынхаа өгүүлбэрээс хараад ирхий. За энэ дээр томруулж чад. Жижигрүүлчих томрууллаа. And then dynamic problems is very important. За энэ дээр тодорхой масс өгөөгүй юм байна. За тэгэхээр тодорхой масс өгөөгүй учраас хэдүүлээ биеийнхээ массыг 1 кг-аар тооцъё. Тэгэхээр 1 кг масстай биеийг дэлхий 10 ньютон хүчээр татах ёстой. За одоо 11-жээр ихт доош нь зурна. За энэ маань чүд энэ зургаа юу атчих. Чүд доошлуулчих тэгжээш нөгөө нэгжээ тааруулъя. Болт найрлуулж бод. Энийгээ доо. За одоо энэ зургаа маш гоё юм байрлуулаад ингэ байрлуулж. За одоо ингэж чаад за яг дагаад зураад явна шүү. За 10 ньютоноор 5 10 ньютоноор. За яг ихц доош. За миний энэ болохоор жоохон газгаа гараадах шүү бахаа. За тийм ээ тэ. За 10 ньютоноор. За одоо энэ хүндий хүч. Баймаа. Энд байж ш. Бичлэг хадгалагдаж байгаа юм чинь. За энэ хүндий хүч. За.
За дараа нь болохоор бид нар тулгуур хүч гэж үзсэн тийм ээ. Урд хүчил бол гадаргууд дээр тулдаг хөндий хүчтэй яг энэ ийм тохиолдолд бол хэмжээгээр тэнцвэр чиглэл эсрэг байдаг тулгуурын хүч гэж байдгаа гэж ингэж ярьсан байгаа. За одоо тулгуурын хүчийг зуръя. Дээш нь дахиад 2 нэгжээр бүтэн нэгжээр явна. За 5 10. За одоо хэдүүлээ энэнийхээ өнгөнүүдийг сайхан солиод өрхье. За энэ дээр нь энэнийхээ өнгийг солиод энийг улаан өнгөтэй болгоод за тэгэнгүүтээ энэний нэрийг ороо А гэдэг нэрийг тулгуур хүчлээд нэг амгалуулаад А гэдэг нэрийг тулгуурын за ийм нэртэй болгочих. За энэ нэр солигдсон. За хажууд нь дараа нь бичиж тавьчих өшг. За дараагийнх нь болохоор эндээс нь татж байгаа. За дараа нь яригдах ёстой хүч ямар хүч байна вэ? Хүн doktor хайчдаг. За дараагийн хүч нь болохоор урагшаага хөдөлгөөн урагшаа явж байгаа тийм ээ. Урагшаага явж байгаа. За тэгэхээр урагшаага явж байгаа учраас хөдөлгөөний эсрэг чиглэлд энэ гадаргуугийн дагуу үрэлтийн хүч явах хэрэгтэй. Үрэлтийн хүч явах хэрэгтэй. Гэтэл чимээ гараа. За энийг одоо дахиад сайхан задлаад зураад өрхье. За энэ уртлын энэ хүчийг болохоор энэ векторыг болохоор өмнөний хүч за энийг тод хөх болгоё. За энийг тод хөх болгож энэ ч уршаа татж байгаа хүч нь. За энэ доотлын энийгээ болохоор ногоон болгочихъя. Энийг жоох өргөн болгоё. Хэмээг шамны өргөнийг жоох нэмчихье. За энэ хөндий хүч шүү. За энэ бүрэн энэ болохоор тулгуурын хүч шүү. За энэ болохоор хөх урагшаа явж байгаа энэ урагш нь зүтгүүлж байгаа зүтгэх хүч шүү. За тэгвэл одоо энд байгаа энэ доотлын энэ болохоор хөдөлгөөнийг саатуулах зорилготой. За энэ арай баривчлаа тий. Шогны өргөн хит өргөн болгосон байна. За энэ болохоор үрэлтийн хүч. За энэ зурган дээр ингэ болчлоо. За одоо дараагийн зурган дээр нь зурж үзье. За энэ зургийг цомруулаад тавья. За та нар дэвтэртээ давхар бичээд явна ш. Зураад явна ш. Яг энэ зургийг зурчгаад эсвэл хичээлийн дараа бичлэгээ давхар үзчихваад. За одоо энэ хүчнүүдэд дахиад зуръя. За өнөөдөр энэ нэг хэдэн юунуудыг зураад дууссан байгаа ш. За нэгдүгээр биеийн хувьд хөндий хүчийг зуръя. За энийг 1 кг, энийг 2 кг гэж үзье. За юу. За масса бид нар мэдэн шүү дээ. Масс гэдэг ойлголтыг. За 1 кг чинь дэлхий 10 ньютон хүчээр татна гэхээр 1 юугаар 2 10 ньютон тийм ээ. Бид нар чинь нэг дөрвөлжиндээ 1 ньютон гэж байгаа учраас та нар дэвтэртээ 14 дөрвөлжин гэж байна.
За энэ хүндийн хүч. За нэгдүгээр. За хоёрдугаар бие 2 ньютон хүчтэй учраас 20 ньютоноор зурнаа. 5 10 15 20 ньютон хүчээр зурнаа. За хоёрдугаар биеийн зүгээс бие үйлчлэх хүндийн хүчнүүд. За одоо дараагийн хүчийг зуръя. Тулгуурын хүч. За тулгуур дээрээс нь зуръя одоо. Дөрөв болвол ингээд нэг шулуун дээрээс зурсан тийм ээ. За одоо яг үйлчилж байгаа тулгуур дээрээс нь. За нэгдүгээр биет 5 эндээс 10. Амаас нь адилхан зурна тийм ээ. 1 кг учраас. За хоёрдугаар биеийн зүгээс үүсэх хоёрдугаар биет тулгуурын зүгээс үйлчлэх хүч 20 ньютон байна. Хүндийн хүчтэй хэмжээгээрээ тэгш гадруугийн хувьд хэмжээгээрээ тэнцүү чиглэл эсрэг гэж ярьсан. За энэ хоёрдугаар биеийн тулгуурын хүч. За дараа нь тулгуурын хүч хоёр тулгуурын хүч хоёр хүндийн хүч зурсан. За энэ араас нь түлхэж байгаа юм байна. Тодорхой хүчээр араас нь түлхэж байгаа юм байна. За тэгэхээр хөдөлгөөний эсрэг чиглэлд за энд тодорхой тоо утгатай за энэгээр ийм тодорхой тоо утгатай үрэлтийн хүч зурч. За энэ хоёр гадаргуу хоёулаа байгаа учраас нэг л үрэлтийн хүч зурх юм шүү. За юу. Хоёулаа түлхэгдэж байгаа учраас. За тэгвэл одоо нэгдүгээр биеийн зүгээс хоёрдугаар бие рүү уртаас нь хулцгаа нэг юм хүч. За ийм хүч. За одоо хэдүүлээ зурга хүчнүүдээ тодруулаад явъя. За тулгуурын хүчээ бид нар удаан өнгөний хувьд бүрэн өнгөөр дурсалж байгаа. За хоёрдугаар биеийн хувьд мөн цаан өнгийг бүрэн өнгөөр дурслая. За тулгуурын зүгээс үйлчилж байгаа хүч. За дараагийн хүч болохоор за хүндийн хүчээ бид нар ногоон өнгөөр дурсалж байгаа. За ногоон байна. За энэ дараагийнх нь хүндийн хүч байна. За хүндийн хүчний хашаамын базар бүргэн болгоод өнгийг бол бид нар хүндийн хүчтэй ногоон өнгөөр зурж байгаа. За дараа хүчээ бид нар хар өнгөөр зурж байгаа. За өртөө хүчийг хар өнгөөр зурж байгаа. За өртөө хүчнийхээ юг шугамыг жоохон өргөн болгоё. Хар өнгөөр байгаа. За тэр үгийн зэргийг биш. Тэр шугамыг ялгаа. За бид нар эндээс нэг юм тулах хүч гэж шинэ хүч гаргаад ирлээ. За энэнийхээ гадуугаас тулж байгаа энэ хүчээ жаахан өөр өнгөтэй учраас үйлчлэлтэй учраас зорилготой учраас энийг юу болсон. За одоо тохиргоон дээрээ илүү дутуу нэрнүүдийн хасаад илүү дутуу хүнүүдийн бүгдийг хасчээ.
Цааны илүү дутуу. Цэгнүүдийнх нь нэрнүүдийг аваач. Харин түрээ миний утгаараа миний аваач. Нэг өсөж бэлтгэн аваач. Нэг бэлтгэн авч нэрийн. За одоо саяны тэр маань цэвэрхээр болчихлоо. Илүү төгсдөг багтай. За одоо өөрчлөж байгаа хүчнүүдийг ойлгох нь хүмүүсээ. Ингээд зурхаар. За одоо яагаад ингэж зурсан бэ? Энэ эхний зураг дээр ингэж зурчаад хоёр дахь зурган дээр ийм өөр болгожвоо гэдэг юм ярьж байна. Тэгэхээр энийг тооцохдоо ингээд тооцоход ив хавгүй байгаа учраас энийг нэг шулууны дагуу ингээд зөөчдөг. Нэг координатын тэнхлэгтэр ингэж зөөсөн энэ зургийг нь болохоор яах нь? Ингээд зөөсөн зурганд хүчнүүдийн хэмжээг харуулсан энэ зураг нь болохоор энэ байх нэ. За тоонтойн шилжүүлж тооцохдоо бол яах нь? Энийгээ байрлаад харж үздэг байх нэ. Хаанаас яаж чиглэж байгаа тооцдог байх нэ. За одоо дараагийн зураг дээр ярив. За энэ зураг дээр за одоо энэ цэцмэрээ дахиад зуръя. Хагаад зурна шүү. За энийг болохоор бид нар өвчөө зурна. За 2 гэдэг чинь 10. Энэ томьёогоо бид нар 20 см 2 кг гэж авсан учраас 20 ньютоноор зурна. Нэг дэлхийн 1 кг-аас та биеийг 20 ньютон учраас татдаг. За энэ болохоор 1 кг-аар тооцсон 10 ньютоноор зурна. За энд зурглаа. За дараагийнх нь болохоор тулгуур өвчөө зурна. За тулгуурын өвч тоон утгаараа юутайгаа тэнцээ байгаа тийм ээ. Энд утгаараа ийм Үндэ өвчтэй тоонотгаараа тэмцүү. За яг ийм тэгш гадаргууд дээр тоонотгаараа тэмцүү чиглэн эсрэг байгаа шүү дээ тийм ээ. Тулгуур өвчин онцлог. Фон хаашаа. За дараагийнх нь болохоор тулгуур өвчөө зуръя. За тулгуур өвч 1 кг учраас гадаргуугаас 10-аар зурна. 10 ньютоноор. За энэ цаа нэмжиж жоохон юм амруулт зурчихсан 1 2 3 4 5 дөрвөлжний дээр энэ хоорондоо 5 1 6 шууд яваад байна. За дараагийнх нь болохоор за ийш урагшаа татдаг юм байна. За тэгэхээр урагшаа татгаар хөдөлгөөний эсрэг чиглэлд гадаргуугийн эсрэг дагуу гадаргуу ба биеийн чиглэлийн дагуу өртөө өчүүлнэ. За хоёрдугаар биеийн гадаргуутай мөн урагшаа татчих учраас хөдөлгөөний эсрэг чиглэлд хон хязгаараа өртөө өчүүлнэ.
За тулгуурын хүч, уралтын хүч, за эдгээр хүчүүд байх нэ. Эдгээр нь хоорондоо бие биенээ шахааг учирсан шар өнгийн хүч зэрэгдэхгүй нэ. За одоо өнгөөр хүчнүүдээ ялгая. За та нар өнгөөр давхар ялгаад яваарай. За бид нар хүндийн хүчээ ногоон өнгөөр тэмдэглэж байгаа. Энэ биеийн хүндийн хүчийг бас ногоон өнгөөр тэмдэглэж байгаа. Энэ ихэд даруур болчихлоо. За бидэд тулгуурынхаа хүчийг бүрэн өнгөөр тэмдэглэж байгаа. За хоёрдугаар биеийн тулгуурын хүчийг мөн бүрэн өнгөөр тэмдэглэж байгаа. За дараагийнх нь болохоор урдын хүчээ бид нэр гар өнгөөр тэмдэглэж байгаа. За энэ дээр болохоор энэхээ зуусныхаа урдыг хаа өргөнд явуулах гэх юм байна. За энэ гадаргуугийн хувьд мөн төвчийг гар өнгөөр тэмдэглэж байгаа. За манайд болохоор хоорондоо бие бинийгээ дараагийн учраас энэ дарж байгаа энэ хүчийг тэмдэглэхгүй. За одоо илүү дутуу энэ хүчийг ямар аюултай юм шиг чиглэл. Сонсогдохгүй байна. Ми ярьжлаа шүү дээ. Миний яриа сонсогдож байна. Чиний утсанд байгаа хаа. За бичлэгээ давхар сонсороо заяа. Би сая яриаггүй хэсэг зурсан шүү дээ угаасаа. За энэ дээр объектыг хаах. Тэ нэрийг нуу. За энэ илүү дутуу энэ нэг зориултын биш нэрээ өөр зориулттай юм учраас за одоо тэр бүрийн тгий илүү дутуу юм ах юм байна. Акцроод нэг нь аваад дутуу юм байна. Нэрийг харуулахгүй. Нэрийг харуулахгүй. Хүн нэрийг харуулахгүй. Нэр болоо объектыг харуулахгүй. За одоо энэ дээр ганц юм уу тоо. Болгон объектыг харуулах. За энэ зургийн хувьд ногоон өнгөөр хүндийн хүчийг дүрсэлсэн байгаа. Хүрэн өнгөөр гадаргуугийн зүгээс тулж байгаа тулгуурын хүчийг дүрсэлсэн байгаа. За хар өнгөөр болохоор уралтын хүчийг дүрсэлсэн байгаа. За хөдөлгөөн баруун гар тийш явж байгаа учраас хөдөлгөөний эсрэг уралтын хүч байх ёстой. За тэр утгаараа бол баруун гар тийш уралтын хүчийг зурсан байна. Шар өнгийн хүчийг яагаад зурсангүй вэ гэвэл энэ хоёр гадаргуунд хоорондоо шахаж байрлаагүй учраас бие бинийгээ дарахгүй нэ. За одоо дараагийн зургийг үзье. За энэ зургийг томор орж үзье.
За одоо энэ гадаргууд дээр дахиад зурцгаая. За энийг 2 кг гэж үзээд хамгийн нэгдүгээрт зөөх гэж байна. Энэ хэмжээ тань яах хэвтэй. Тэгэхээр ингээ харлаач. За одоо хамгийн нэгдүгээр тэгц доошоо энэ чи 2 кг гэж үзсэн шүү дээ. 20-оор зурх юм шүү. Энэ за нэг за тэрнийг 20 болгоно. Энэ дээр чинь нөгөө давхар зурхаар болох болчтой. За дараагийнх нь болохоор 2 тон тулгуурын хүч зурж өгнө. За 3 дахь нь болохоор матнишгэ юм байна. За тэгээд матнишгэ учраас энэ бол хөдөлгөөн байхгүй юм байна. Ийшгээ болохгүй энэ жижигхэн мас юм те. За. Окей. Окей гэнэ. Энэ дараагийн биеийн хувьд бол 1 кг учраас. За ингээд зурчих хөндий хүчний шийдвэрлэлтэй. За дээшээ утасны чангааж байгаа хүчний шийдвэрлэлтэй байна. За энэ дээр бол урагшаа хэрэг хөдөлгөөн орвол бүрэлдэхүүн хүчийг зурх ёстой. За одоо цөмөрөө. Ангой толгойд татчихваад. За эндээс утас чангааж байгаа хүчээ бас зурх байсан байна. За хэрвээ утас чангаагаад хөдөлгөөнд оруулж байгаа бол зурх ёстой. За энийг болиё. За одоо шууд бэхтэг харуулахаа бэхтэг. За одоо энэ дээр бэхтэг харуулахгүй нэрийг харуулахгүй. Энэ дээр бэхтэг харуулахгүй нэрийг харуулахгүй. Энэ дээр за энэ дээр нэрийг харуулахгүй бэхтэг харуулахгүй. Бэхтэг харуулахгүй. За энэ дээр нэрийг харуулахгүй. Ini ahli harus pundir за одоо өнгөнийхөө тохиргоонуудыг явуулчих. За энийг чөд өргөн болгоод за хөндий хүчээ бид ногоон өнгөөр дүрсэлж байгаа. За энийг мөн дураас нь чөд өргөн болгоод хөндий хүчийг бид ногоон өнгөөр дүрсэлж байгаа. За тулгуурын хүчээ бол жоохон доош нь зурчих. Энэ зурггүй гэдэг тулгуурын хүч тулгууртай зурагдаг. За зураасыг баг зэрэг өргөн болгоод өнгийг бид нэр тулгуурын хүчтэй бүрэн өнгөөр зураад байгаа тийм. Тэгж ойлгох хүмүүсээ. Энэ тулгуурын хүч бүрэн өнгөөр явуулаа. За энэ улсны татах хүч гэдэг арай өөр төрлийн хүч яваад эхэлсэн учраас энэ хүчээ бол улбар шалгуур. За энэ дээр ямар нэгэн тулгуур дээр тулаагүй энэ биеийн хувьд ямар нэгэн ийм тулгуур дээр тавигдаагүй учраас тулгуурын хүч ийм тохиолдолд зурагдахгүй шүү хүмүүстээ. За. За дараагийнх нь. За одоо энийг зуръя. Энийг зуръя. Энэ дээр одоо баг. За энийг эхлээд зурчээ. Эхлээд энийг зурчээ. Би тэг гэрийн даалгаварт зурх туслаад байна. Та нар болж өгвөл хүчнийхээ зургнуудыг яваарай. Өнгөөр ялгаад зурвал их зүгээр байна. За энэ дээр болохоор хөндий хүчээ
2 кг бол 20 ньютоноор зурна. Энэ дээр хүндийг 60 ньютоноор зурна. За эндээс ямар нэгэн гадаргуудаар тулаагүй учраас тулгуур өгч зурхгүй. Ямар нэгэн гадаргууд дээр хайрлаггүй гадаргуудаа үрэлдээгүй учраас үрэлтийн хүчийг зурхгүй. За одоо цөмөрөө хүчнүүдээ өнгөөр ялгая. За хүндийн хүч бол ногоон өнгөтэй байх хэвээр. Эмтлийн хүндийн хүчүүд бол ногоон өнгөтэй байх хэвээр мөн. За эмтлийн болохоор угцны татж байгаа хүч байгаа. За энийг бид нар улбар шарангуур явуулсан тий. За арай өөр хүч гээд улбар шарангуур. За эмтлийн энэ нөхрийг бас улбар шарангуур хүчний хэмжээг арай өөр төслөе. За эдгээр энэ бол масс нь ихтэй учраас хөдөлгөөн бол ямар чиглэлд явах вэ гэхээр автор ном зуръя. Ингээд энийг байлгуулж. За хөдөлгөөн бол энэ талаасаа ийшээ иргэнэ. Өөрөөр хэлэх юм бол хүнд талд дэлдээд ийшээ хөдлөё. Ингэж дурхнаа. За энэ дээр зурагдах ёстой хүчнүүд бол ингэж зурагдах нэ. За дараагийнх нь. За би энэ зургнуудыг бүгдээр нэг юу хийгээд одоо crop хийгээд чихэн групп дээр 58 өнөөдөр хичээл дээр зурагцсан. Одоо энэ сүүлийн өнөөдөр хичээлийн сүүлийн зураг явж байна. Дагаад зурж амжиж гэнэ үү? Өнөмөхөө. За зурж гэнэ гэн. Анхмаа зурж гэнэ гэн. За өнөмөх зурж гэнэ гэн. За одоо дараагийн хамгийн сүүлийн зургийг зуръя. За хамгийн нэгдүгürt нь бол энэ нэгдүгээр биесээ энэ доотлын сул биесээ эхлээд зураад хэлье. За нэгдүгürt нь хүндийн хүч доошо зурна. Хоёрдугаарх нь бол утасны зүгээс энийг доош нь чангааж байгаа энэ хүч нь улбар шар хүч. За дараагийнх нь энэ биеийн хувьд бол 2 кг гэсэн учраас 20 ньютоноор 20 ньютоноор хүндийн хүч зурагдана. За одоо энэ гадаргуудаар тулгуурын хүч арай өөр байрлал зурагдана шүү. За 5 10 15 20. За одоо энэ нөхрийн тулгуурын хүч бол түрүүчийн урд өмнө зурж байснуудаас арай өөр зурагдана. За дараа нь болохоор за энэ биеийн хувьд бол эсрэг ийшгээ гулгахаар байгаа. Энэ нь татчих учраас ийшгээ гулсалт явагдана. За тэгэхээр хөдөлгөөн өөрөөр хэлэх юм бол ийшгээ хөдлөн гэсэн үг. Явна. За хөдөлгөөн ийшээ чиглэлд явах учраас одоо үрэлтийн хүч хөдөлгөөний эсрэг зурагдана. Энэ хоёр гадаргуу бие хоёрын дур. За энд явна. За дараа нь түмэн хэсгүүдэд засчихна. За ийшгээ болохоор эсрэг чиглэлд болохоор энэ гадаргуугаа энэ дагуу ийшгээ бие маань улсах хүч үйлчлэнэ. За ингээд энэ зураг болчлоо. Одоо зургаа цөмөрөө цэвэрлээд өнгөөр ялгацгаая. За энэ дээр болохоор хамгийн нэгдүгээрт энэ илүү дутуу үсэг
Үгүй нөө. Үгүй нөө. Үгүй нөө. За одоо шууд өнгийн ялгана шиг нэр нь байцлаа. За хамгийн ихний энэ хүчээ бид нар холбог шар өнгөөр тусалж байгаа. Эсний татах хүчээ. За хүндийн хүч бол угаасаа ногоон өнгөөр туслаа явж байгаа. За энэ биеийн хүндийн хүч бол хар ногоон өнгөөр туслах ёстой. За энэ болохоор тулгуурын хүч. За тулгуурын хүч бол хөрөн өнгөөр туслагдах ёстой. За энэ хөдөлгөөний эсрэг үрэлтийн хүчээ. Үрэлтийг түрүүн бид нар шараар явсан баха. Дарах хүчээ шараар явсан те. За өнгөний сонголт жоо тиймэрхүү болчихлоо. Яасан. Үрэлтийн хүчээ хөх өнгөөр явъя. Хөх өнгөөр явъя. Түрүүн бид нар үрэлтээ баг хөхөөр явсан биш үү? Үрэлтээ хараар явсан юм уу? Чин зургууд дээр үрэлтээ юугаар явлаа хаа хүмүүсээ. Тийм ээ хөхөөр явсан байна. За тийм байна. За тэгэхээр үрэлтээ хөхөөр явчих болох юм байна. За энэ болохоор хөдөлгөөний чиглэлийн дагуу үйлчлж байгаа улсах хүч байна. За өнөөдөр хичээлийн хүрээд өндөрлөж байна. За ямар хөө байна? Ойлгомжтой байсан уу өнөөдөр хичээл? Тажгүй юу? Заашгүй даа. Тийм бах уу? Тийм байхаа гэдэг чи үгс юм. За. Хэлцэн ширийг аваад